өдрийн амраам болонг альтхая. Тэгэд хүмүүсийн ярьсантай давхцуулмаргүй байна. Цагаагаа очроос. Энэ өнгөрсөн хугацаанд замун уд омтоор нилээдгүй хүмүүс орж ирсэн. Хятадсаас үүн дээр замун уд дээр ажиллаж байгаа онцгой байдлын газар хилийн цэрэг мэрэгжлийн хяналт цагдаа эмнэлэг гээд засаг захиргааны байгууллагууд бол маш сайн ажиллаж байгаа. Тэгээ миний тавих гэж байгаа өсөлт юу гэхээр энэ замун уудын бомтор 2-р сарын 1-ээс хойш өнөөдрийг хүртэл энэ ажлыг цохон байгуулж байгаа одоо дээрх замун уудын одоо хилийн цэрэг хил хяналтын байгууллага автэврийн үндэсний төвийн замун уудах салбар онцгой байдал нэгдсэн эмнэлэг гэдэг ингээд нилээдгүй олон ажилтнууд ажиллаж байгаа. Энэ ажилтнууд бол 24 цагаар ажиллаж байгаа. Тэгэхээр энэ ажилтнуудын томилтын зардал нэмэлт цагийг тооцож өгөх боломж олцсоо юу байна аа? Энийг бас онцгой байдлын комиссараас асууя гэж бодож байна. Хоёрдугаарт замун уудад одоо 1500 гаруй жолооч одоо тээвэрлэнд явж амжиргаагаа зулгуулдаг. Тэгээ өнөөдрийн үүссэн нөхцөл байдлаас болоод иргэд бол ажил төрөлгүй, цалин орлогогүй бухимдалтай байгаа. Ялангуяа бизнес эрхлэгчид. Тийм учраас энэ эрийн хотод тогтоосон онцгой дэглэм буурч үйлчлэгээний газрууд хэвээ явагдаад эхэлснийг одоо тав хүн мэдж байгаа байх. Тэгэхээр хятын тал бол замун уудаас ачаа тээвэр хийхэд бүх талаар дэмжинэ гэдгээ илэрхийлсэн. Тэгээ ч одоо ачаа бас тээвэр нүүрсний тээвэр эндэргээд явж байгаа. Нааша импортын ачаа ч явж байгаа. Тэгэхээр энд бас н ачаа тээвэрлэх зорилтоор 200 микр машиныг одоо бас эрийн хот руу оруулахгүйгээр Наатер эрийн бомбын чөлөө тудалдааны бүсэд ажлын цагаар ариутгал хийж халдваржуулаад ингээд оруулах ийм боломж олцоог бүрдүүлж өгөөч ээ гэдэг нэгд хоёр дахь юм асуудал байна. За гурав дахь асуудал бол энэ замун уудын терминал дээрээс нүүрс ачигдж байгаа. Өдөр бүхэн нилээдгүй олон машин явж байгаа. Энд одоо нөгөө хувийн машинтай хүмүүс хамрагдаж чадахгүй байна. Эдний хамруу нөө компаниуд бол цэв бичиг аваад ингээд компани журманд ороод явчихж байгаа. А хувийн машинтай уусууд нөгөө энэ компаниудад ороод ажиллах гэхлээр машин өөрийнхөө нэр дээр тэг голдуухан банкны барьцаанд байдаг болохоор энэ хүмүүсийг энэ тээвэрт оруулах нэг боломж нь юу гэхлээр дээд зөвшөөрлийг олгож их асуудал байна. Энийг тэр зам тээврийн хөгжлийн яамны одоо нөгөө үндэсний тээвэрлэгч тээврийн газар одоо энийг нэг цогцоолж энэ дээд зөвшөөрөл нэг төвчэн дээр асуулт нэвэл. За тэр сая бидний нэг өнгөрсөн хугацаанд өндөржүүлсэн бэлэн байдал шилжсэнээс хойш иргэдийн зарчим хөдөлгөөнийг л гол нь зарим үед хорд зарим үед хязгаарлалаа шүү дээ. Түүнээс ш ачаа тээвэр бараа бүтээгдэхүүн дээр бол ямар нэгэн одоо саад учруулахгүйгээр зохицуулна гэсэн юм бодлого барьж ирсэн. За нэг хэсэг хугацаанд бол яг нүүрс тээврийн ажил бол төр зогссон. За хятадын талтай шалбаатай байсан. Яг гэвэл цаа талдаа ойрхон манай бомбтой ойрхон коронавирусээс халдварласан тохиолдол ойрхон гарсан. Бомтоос хашуун сухатаас цаашаа нэг 120 км дээр тэр халиут гээд баг дараснаас хойш нэг хэсэг хугацаанд зогсоосон. За одоо Өвөр Монголд бол энэ коронавирусын халдвартай тохиолдол байхгүй. Сар гаруйгийн өмнө хамгийн сүүлийн хүн идэгээ дэмлэгээс гарцсан. Тийм учраас энэ нүүрс тээвэр газрын тос жонш төмрийн хүдээр бос бүтээгдэхүүнийг бол одоо гаргаад эхлэе гэдэг юм бодлогоор ажиллаж байна. Гэхдээ ариутгал халдвар гүйтгэлийн тэр ажлыг л маш сайн хийсэн байх хэрэгтэй. Бэлтгэлийг сайн хангасан байх хэрэгтэй. Хятадын талтайгаа тохиролцсон байх хэрэгтэй. Жишээ нь одоо манай жолооч ороод хятадын нутагт орлоо гэхэд кабинасаа буухгүйгээр шууд ачаагаа буулгаад өдөртөө багтаад ороод ирэхээр хятадын талтайгаа тохирох хэрэгтэй. За тэр тохиролцоо хийгдсэн байгаа. Тийм учраас одоо аль аль нь тээвэр бол эхэлсэн явж байна. Өнөөдрөөс баян хөшөө бомтоор газрын засны бүтээгдэхүүн гарч эхэлж байна. За ингээд цааш та тоо нь бол нэмэгдэх бах. Одоогийн байдлаар бол яг бидний сансан хэмжээнд бол
та их вэ чатхгүй. За хятадын талтай гол нь одоо холбоотой ягаад гэвэл тэр бомтуудын үйл ажиллагаа хараахан жигдэр чадаагүй юм байна л гэж одоо бидний мэдээлэл яриад байгаа. За энийг бол ингээд цаашдаа нэмэгдүүлэхин төлөө ажиллана. За тэр дээ зөвшөөрлийн хувьд бол зам тээврийн тэр авто тээврийн газраас хариулах нь зүйтэй болов. Тим хүмүүс дээ зөвшөөрөл өгөх үү юу гэдэг. Тээврийн газар балконы энэ балконы микрофон байна. За байна. За байна. Сонсож байна. За замтэр хөдөлгөөн юм автер бодлогын хэрэгслэх зохицуулах газрын дараа жаргалсан. Одоогоор бол альч боомтууд төр бол цэ зөвшөөрлөөр нүүр цэвэлтийг явуулж байгаа. А дээ зөвшөөрлөөр нэг удаагийн одоо нөгөө төвөр ачаанууд бусад төрлийн өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнүүд нэг тээвэрлэлтэй явуулж байгаа. За яг энэ дээ зөвшөөрлөөр нүүр цэвэрлэх асуудлыг бид нар бас дахиж сайн судлах хэрэгтэй байна. А яагаад гэвэл бас аль аль талд гадаад нөхцөл байдлын юм хараад байгаа. Хятад талаас ч манайхыг халдвартай бүс болсон гэж хараад байгаа учраас болгоомж нөгөө талдаа ч бас байж байгаа. Тийм учраас энийг бас эргэж судлах хэрэгтэй байна. За. Эргэж судлах хэрэгтэй биш. Эргэж судлаад хариу өгье гэж л. За, дэрэг сайхан гүшүүд тусна хариу өгье. 84-р микрофон халтар сод. Ойлгох бас ч хуучнаар бол 89-р. За, дэлгэр сайхан гишүүний асуултанд хариулъя. Зам тээврийн хөгжлийн тэнцээ талтар байна. За, хувийн иргэдийн машины хувьд бид нарт нэг болгоомжтой байгаа. Хятадын талаас альж боомт дээр өнөөдрийн байдлаар манай экспортын тээвэр дээр өмнөх жирийн үед шиг одоо олноор нь авах явдал жоохон хязгаарлагдсан болчихсон. Тийм учраас бид нар энэ 1500 машин гээд ярьж байгаа тэр одоо бүгдэн дээр нөглөөхэд нөгөө хил дээр урт дараалал үүсээд инх замбрааг байдал үүсээд ингээд жолооч нар олон хоногор машиныхаа кабинд байгаад за ингээд энтэй холбогдсон олон сөрөг үйлдэлүүд гарах учраас бид нар энэ дээр аль болохоор гарч байгаа хэмжээнд нь ачлтыг хийж өдөрт нь гаргаад өдөрт нь оруулах ийм л бодлогыг барьж байгаа юм. За мэдээ цаашдаа одоо байдал хэвийн байдлаар ороод хятадын талаас татан авалт сайжраад ирвэл ачлтыг нэмэгдүүлэхэд илгээгч байгууллага зам тээврийн хөгжлийн яам төрийн харьяа одоо хил дээр байж байгаа автоэрийн байгууллагууд бол ямар нэгэн асуудал одоо цааргалах юм байхгүй байна. А зөвхөн иргэдэд сийж өвшөөрлийн хувьд бол нөгөө автоэрийн үндэсний төвтэй гэрээ байгуулж компаниуд аж ахуйн нэгжүүд гэрээ байгуулж зөвшөөрлөө авч ажилладаг учраас аль болохоор иргэд компаниуд дээр бүртгэгдээд мэрэгсэн жолооч нар гэрчилгээтэй ингээд явах нь цаашдаа зүйтэй. Энэ бол одоо манахаас тавьж байгаа шаардлага. Нөгөө талаас сийж өвшөөрлө гэдэг бол нөгөө Хятад Монголын хооронд автоэрийн хилцээрээ зохицуулагддаг асуудал учраас бид нар энэ дээр дийм шаардлага тавьж байгаа гэдгийг та бүхэн ойлгоорой. Баярлалаа. Одоо оюун оролцох асуулт сууна.